За hi guys, энэ удаагийн бичлэгээр болохоор би ингээд амар OP brainrot-ууд яаж хэрхэн авах вэ талаар зааж өгөх. Nice. Энэ бичлэг маань giveaway байгаа. Энэ бичлэгийн маань giveaway-ээр бусын тоо Guapir за мэдгүй. За ийм нэг нэртэй 100 max level-тэй, тэгээд секундэд 123 CXL хийдэг. Тий. Тэгээд энэнийг яа тэгээд giveaway-д хэрхэн оролцох вэ гэхээр like дараад, sub дараад, тэгээд comment user name битгий болно. Тэгээд азтмолороо амжилт хүсье. Ад тий. Тэгээд та нар ер нь яаж авах вэ гэхээр та таньд юм эхлээд нэг 2 ком хэрэгтэй. Ямар ч хамаагүй ком. Тий, ямар ч хамаагүй. Гэхдээ энэ индексээс харж байгаад хамгийн сайн ком байвал арай гайгүй байх гэж бодож байна. Тий. За би бол энэ тийм чийс. Тэгээд энэ lucky block би нөбийн ямар. Аа, no. Бас их тэгэхээр аавны жуулах байхгүй. Санийга яагаад ч юм би хүчлээ. Снупин яавд уу? Аагүй энэ чи тийм чийсэн юм. Базаа. Нубин авч. Аагүй. Фрули фрула. Сая чи та хоёр хүсчихнэ. Бай. За ингээд тэгээд тэгээ 2 ком авчаад тэр хоёроо ингээд max level хүрэх байгаа. Тэгээ max level. Би just max level хүрэх. За just max level хүрлээ. Тэгээ чамд нэг celestial хэрэгтэй. За би энэ дүг дүгийг. Тэгээ энийг мөнгө дуусал сайжруулчих. Ямар нэг celestial ав. Тэгээ celestial мөнгө дуусал сайжруулчаад тэгээд fuse machine да одоо хийндэ. Яагаад ингэж хийдэг вэ гэхээр нөгөө энэний маань ингээд mutation бол хэвэндээ заяа. Тэгтээ ингээд level нэгсчдэг байхгүй юу? Ойлгосноо guys. Level нэгсэн. Сайд өгчдөг ш. Level нэгсчдэг болохоор за ингээд 400 483 секстрэлжээ байдаг эсоктой болсон. Тий. Ингээ азтай байвал brainrot өөрчлөгдөх байхгүй юу? Тий, ийм арга байгаа. Тэгээ та нарын хаяадаа ингээд brainrot ч ингээд максимум 150 level шүү дээ. Ингээ 150 хүрэхгүй байдаг заа. Тэгвэл дахиад саяны арга дахиад хэрэглэнгүүт л ингээд max хүрдэг байхгүй юу? Тэгэхгүй зарим хүмүүс андуураад нэг хийж идөө энэ ганцхан секстрэлжээ байд юм байна гэд хайчдгийн. Тийм болохоор тий энэ зөв арга шүү заа. Заавал адилхан байх албагүй коммент. Тий. Тэгээд бай.